Чи надад идэнэ гэж бодсон юм шиг. Тэр нөгөө нэг TikTok дээр яваад байдаг watermelon challenge гэдэг юм хийх гэж байна. Тэгээ би үйд авах уу? Аа? Үйд авах уу? Тий, үйд авах. За очоод цаана очоод жинэлцээ юу. Эрүүл жирэмслэлт ер нь бол нэг 7-оос 12 кг гэдэг юм. Яг одоо хүүхдийнх нь гидсний хэмжээ гэсэн үг үү те? Гидсний хэмжээ ш ер нь За, энэ жин нэмэх нь 8 8. гинэ. За наад чинь бол бүр минимум л юм байна заяа. Би бол нэг 20 хил нэмэх хоёр шишиг наадгаа байгаа гэж бодцоо ёо. Гэж бодцоо ёо. Яг штэ. Яаж 20 хил ийм том байж тээ? Чи зөвхөн гидс тэгээ явж гин гэж бодоод байгаа юм уу? А би энэ чинь үү? Тий. А, тэр тусдаа штэ. Тэр бол өөр штэ гэж. Удлаа тавсан. Би бол одоогор яг 10 хил нэмчээд байгаа. 8 сартай байгаа. Тэгээ өмнөхдөр бас 20 хил нэмсэн. Одоо энэ дээр ингээд нэг 15-аас хэтрүүлэхгүй байж байгаа төрчмөр байна. 8 хил гэхэд 8 биш ээ гэж. Тий. Амар хүнд санагдаж байна. Юу гэсэн үг? Тэгээ би одоо энийг чи ингээд гар дээрээ тэрсэн байгаа штэ. Ингээ гидсэн дээрээ ингээд яах юм бэ те? Тий. 33 7. Гэтэ энэ хараа энэ миний хамаагүй том харагдахгүй нөө. Гэхдээ наад чи том жижиг нэрээ ямар ч хамаагүй шүү дээ. Энд чин жин жин нь чухал тэгээд эн чинь ингээд эвтэйхэн ингээд байрлалцсан Орт байгаа тийм байгаа Тэгээд бах, яг тий. Хүн тий одоо бол яг байгаа ер нь тий. минийх жижигэн байгаа. Одоо яг нэг сар Чинийхээ ойролцоогоор хэд байгаа бол яг Гэдээс одоо. Үгүй тий яг одоо яг энэ шиг ингэж хүүхдийн хэмжих бол. жин болохоор 1 кг 500 Тий, г тэгтээ нэг ус мусаа ингээд. нэг одоо яг гидсний надад ирсэн гидсний хувьд бол нэг 5 6 хил л байгаа. Бас ойролцоо дуу Тийм. л шүү дээ тий. Гэтэ энэ чинь ингээд хүүхдээ хамгаалах га тий идээ гэдэг шиг. Тэгээд энэ сард бол огцом хүүхд ер нь жингээ баг олчих байхгүй юу тий нэг сарын дотор. Тэгэхээр нэлээд томорно, хоёр дахин томорно. Тэгэхээр Тэгээ 33 33 7 хоног. Манай хүүхд 7 одоо хэвийн боогны хэмжээтэй болсон байгаа заа юу. Тэгээ яга надад харуулсан байлаа. Хэвийн боог өгөөч. Тий. Одоо энийг Энэ тэгтээ бодсноос бүр амар хүнд юм. За. нэлээд дээшээ бариараа. Нэлээд дээшээ барь. Тэгээ наач унжин. За. Юу юм? Хоёр хүүхд. Чи ямар амар доор бариад байгаа ингээд дээшээ аа. Унжаад шүү дээ. Яг хоо жоохон өөртөө ихтэй хөөхнүүд болохоор бүр хоёр манго занго тавьсан юм заяа. Тэгээ дунджаар болохоор хөөхнийг 500 г нэмдэг гэж байгаа Бас уу? Тий. Би энэ дээр хий. Чи бас оо. Чи бас их юм уу? За ээж нь дараа нь. За тэгээ Наад чи энд тавих юм уу? Дээр нь гой хөхөн дээрээ яа л та. ингээд за дараа нь За, дараа нь. Нэг гэдэг. Эн чин хүүхэд штэ. За яаж юм? Хүн дэнэ. Хүнд дарахаар юм байна. За одоо нааш нөө. Одоо юу яахгүй шүү. Энийг 10 минут дотор дуусгах шүү. Ер нь ядархаар. Оо. Оо ча ча ча. Хоёр дүүтэй болох гэж шүү дээ өнөх үү. Энэ гэхдээ яг ингэнгүүт нэр ингэсээ жоохон ингэж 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 явах хэрэгтэй байт юм байна те. Харин тэгж байгаа шүү дээ. Тэгэхгүй болохоор нуруунд амар ачаал өгд юм байна шүү дээ. Тий за. Дэш хараад хэвтэн заяа. Хамгийн ихний чайлж за. Бас чи эвтэйхэн ёо ёо. Яаж хэвтэх чинь чиний дор. Ёо. Дэш харж хэвтэх юм уу? За эхлээд дэш хар. Хоо. Гоё нөө. Нуруу амарч. За одоо хажуу тийшээ гар. Тэгтээ энэ араа хитсэн дээр ямар амар чамд яг ингэж мэдрэгдэг үү? Тий, харин ингээд. Хитсэн дээр ингэ дараад байгаа нь Жин хоол чи шингэсэн байна уу эсвэл ингээд цээжрч ингэж орж ирж байна уу? хоол алгаагүй байна. За одоо хажуу тийшээ хар. Ёо. Ой хөх. А энэ ингээд унжаад идэв биш. А Тэгж байгаа тий. Тэгээ ингээд доор. энийг доор тавьд юм биш. Сайн уу? Яа. Сайн уу? Аа за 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 за. Аа зөв зөв зөв. Тэгж байгаа Тэгэнгүүт сте. амарт юм биш тий. Тэгж байгаа сте. Нурууч яриа дээр ч байгаа сте тий. Тийм биш. За одоо нөгөө тийшээ хар. Аа? Нэргсэё. Аха. Жин ойртой. Би чамаа нөгөө тос төрхтэй нааша цаашаар гэдэг нэг буруу юм бэ те. Ой мом зөө бол будаа будаа. За яг хөө тэг мөн байгаа л юм. Йоо. Гол нь ингээ хөгчин бас чахаад Ой. байгаа юм юу. Маа. Түүх. Аа за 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 за. Тийм болохоор энэнийхээ гол хэвтээд хоёр тал руугаа ингээд тавьд юм байна те. Нуруу нуруу аа нуруу өө тий. Ээ яг аа за за за. Дахиад өөр жигх юм байна наатар очоо. Тийм бэ. Тэ энэ доор юм тавьмаар. Ядаргаа. Нэр ингэсэн. Йоо, нөхөр нь жирэмсэн болдог байсан бол бүр яаж ядаргаа алж байгаа л тий. Одоо бос тэгээд. Ингэж болох. За босоосоо. За за. За басаа суугаа. Йоо, энд ихтэй юу вэ? Нэрнгэсээ яг техникээр босохгүй бол Эхлээд цаашаа харах хэрэгтэй байхгүй юу? Босгож байгаа бол цаашаа харчаад Аха. тэгээ хоёр хүлээ аваад тэгээ босох хэрэгтэй. За тэгээ босоо. Одоо ингэж хийж Аа үү? тий ингээ хар. За одоо хоёр хүлээ унжуул. За одоо тэгээ бос. Аа. Оо, цэмцийгээ босоод ирж. Хэ? Одоо хөхөө янзлнаа гэж. Хөөх жоох энд зүгээр яваад шүү. Яа. За одоо мэ одоо энэ энэ амьсаа аваад өмс. Амьсаа аваад өмс. Өмсөгдөг штэ гэж. Тэгэж болох. Аа, шууд тулж гин тий. Тийм. Тэгээ би яг энэ таруус болохоор бас доош нь дарж болоод байна л та. Хүүхэд бол бас жоохон эвгүй бах тий. Тэгэл багаас нь чанга өсөхгүй л дараа штэ. А яг өмсөх нь өмсчөхөр тий ингэж бол өмсвөл өмсчөхөр л юм байна. Ингэж л өмсөх юм байна. Ингэсгээ байж байвал хамаагүй амар байт юм байна. За. За би нэг үдээс нь яаж өмсөх вэ те бүр Тийм одоо ингээ гутлаа өмснө. Аа, тайлж агаад өмс. Гэтэ чи яс ингээд ер нь жин багтай хүн штэ. Тий. Тийм учраас бас ингээд Тэжгүй нү. арай юм flexible хөдлөөд байж Хөнгөн тэгэхээр яг магадгүй. нэг тийм Тэгээ ингээд гуй муураа таргалчвал ингэж бол чадахгүй байх нь шүү дээ. Би бол бас энүүгээр гуйлаг тулдаа Аа. өмсчөөд байгаа Тэг байхгүй. нэг орт нэг гой хөөхнөд гой жирэмсэлчээд бас нэг арай хөнгөн харагдаад байдэн штэ. Ингэж бол үдэж бол үнэхээр чадахгүй юм байна. Тэгэхээр нэг иймэрхүү л юм үйл хийх юм тий. Тэгэхээр ер нь зүгээр үдээс Тэгээ шүрмэс татгаар л юм байна. үдээс Гэж юу вэ? Эвгүй хөдлөхөөр шүрмэс татгаар юм биш үү? Энд чинь худлаа өнө бас нэг Нэр- спортоор хичээлснийхөө. Аа. Яа. Чи тэгэж штэ зүгээр амархан юм штэ. Гайгүй юм шүү. Би төрж ил та гэдэг. Одоо нааш явна болоогүй. Дараагийн челленж маань. Эвэлийн унгаас нь тоглоомнуудыг төө цэвэрлээрэ гэрээ цэвэрлээрэ. Эвэлээ минийхөө. Тоглоом цэвэрлэл. Ингэж Чи ийсэ гэж. ингэж хэлмээр санагддаг юм байна. Эвэлээ. Аа цэвэрлэл минийхөө. Цэвэрл цэвэрл цэвэрл. Оо минийхөө тэгээд байж аава аваад өгөн заяа. Минийхөө түр тавьчих. Оо яг зөв. За одоо аваарай. Агандоо. Ерөөсө хүн зармаар санагддаг юм байна нэр Миний гэсэн. хүүч өстө цэвэрс тулдаа ээжтэй нэг юм ачаал үүсгдэг үү дээ. Энд гэхдээ За. аа яа. За за нэг иймэрхүү л юм. Их баацхнуур юм аа ялтчихгүй те. За дайжгүй байна уу? Болчих чинь үү? Үгүй болох нь бол болж байна. Гэтэ удаан гэр зэрлэнэ гэж ялахгүй гоо. Тийм тийм эн чинь гэхдээ ингээд би хэдэн минут л ингэж штэ тий. Байнга ингүүл бол тэгээд сүүл рүүгээ ядраад нуруу муруу бараг өвдөх юм шүү. Хоёр хөгчмөр бүр унтчихсан байж тээ. Харах. Оо хөөх мөх бол бүр бөөр болцсон байж тээ дараа. Жирэмсэн хүмүүсийг ингэдэг тий. Ойлгоод. Ойлгоод байна ойлгоод яг ингэж. За минийхөө. Минийхөө аава намайг тэрвэрээрээ гэрээ. Нөө тодлертай хүмүүс. Аа. Одоо ингээд хүүхд нь уйлангуй тэрвэрдэг байгаа байхгүй юу энэ дээрээ. За нааш нэг аав нь тэрвэрээ. За нааш за одоо хүүгээ. Аав тавиад аав нь тэрвэрээ. Нааш. Яг нь надад тулгардгүй л асуудал л та. Тэрвэрээ аав наав тавиад. Нэг тэрвэрээтэй аав нааш. За тэрвэрээтэй. Өө да. За ингээд явал болж байна. Оо энэ бол бүтэхгүй. Энэ бол өстой бүтэхгүй. Минийхөө энэ дээр ингэ суучих Гэтэ юм уу? чамаг харахад бол дайжгүй л Ингэ суучих бол. дайжгүй л бас жирэмсэн болчоор тийм шиг л Үгүй юу? харагдав. Үгүй юу? Үцэг өстой. За за за. За за тэгээ одоо ер нь бол ингээд бол. Яг сүнэх үү? Аа. Аа жирэмсэн хүмүүс ер нь сүнэдгүү. Тэгснэ ингээд дасгал хийгээч мэгээч гэдэг дээ штэ. За одоо дасгалаа хийгээч. За одоо скват хийдэ. За зовлаа. За одоо над бөмбөгөн дээр суугаад үзтээ чи зүгээр. Оо за тгий нэр. Аа. Нураа авч байна. Гоё тийм ээ. Харин нураа авч байна. Гоё тийм ээ. Харин тэгж байгаа. Ямар сони? Амар гоё тийм шүү дээ. Яаж тэгж удаан алхах чийдэн тий? Тий, харин тий. Тэгээ ингээд Амар чангараад. хэцүү. Эхнэр нөхрөө хин төрхөө сонгодог байсан бол чи тэгтээ төрхөө. Яг үннээсээ. Өө хийн л гэж хэлвэл зүгээр л тийм үү Тэгж чадахгүй дээ. Тий. Өө яа хийн шүү. Хийн Төр л шүү. яваач. Би бүр ингээд 2 3 ихрээр нь төрүүлээ л гэж бод. За за болчих юм шиг байна тий. За за. Гэтэ энэ нэр гол нь нэгдүгээр тийм чин би нэг хэдэн минут л ингэж барьж байгаа шүү дээ тий. Тийм учраас яг хөө эн чинь гайгүй байгаа бах. Магадгүй цаг 2 цаг явах юм бол тасах гэхээсээ илүү амар чилэх бах бас. Тэгээд эн чинь дахиад ингээд том болно гэдэг чинь бас амар байгаа хөөхгүй тий. Гэтэ яг хав нэг жирэмсний нэг сайхан юм нь огцом нэг өдөр юм шугаатай болчдгоо ингээд баг багаар тасгаал тасгаал. Тийм ба. Тэгэхээр бас нэг 20 ил ингээд зөөц явж идэг. тэгэхээр бас ингээд жоохон гайгүй ингээд юу гэх юм. Амархан юм шүү. За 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 идэхүү дээ одоо. Ингээд хоёлоо жирэмсэн байж идэг гэсэн бол яхаа. Ингээд нэг нэг хүүхд гаргах гэдэг. Идэхүү. За тий шуугаа идэ те. Over 1 month later.